Хинэн үнэн ярьж байгаа бол бид үргэлж ийм л эргэлзээг дотроо тээж явдаг. Ихэнхдээ л тэд хэлсэн үгэндээ хүрдэггүй, ихэнхдээ л тэд хин нэгнийг муулдаг. Бас ихэнхдээ эрх ашгаа ихний ээлжинд тавьж байсныг цаг хугацаа харуулчихдаг. Гэхдээ бид хэдий болтол үнэн худал нь мэддэхгүй ийм нийгэмд амьдрах юм бэ? Хэдий болтол хэвлэлээр шуугсан болгонд итгэх вэ? Улс орны арчилсан зарчмаар хөгжүүлэхээр шийдсэн ихэнх орнууд ерөнхийлөгчийн сонгуулийн өмнө нэр дэвшигчдийн дунд олон удаагийн халц мэтгэлцээнийг зохион байгуулдаг. Ингэхдээ улс орныхоо чухал бүс нутгуудад үе шаттайгаар бас тодорхой сэдвүүдээр мэтгэлцдэг байна. Тухайлбал, Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчийн сонгуулийн үеэр 4 удаа өрсөлдөгчд мэтгэлцсэн бол бүгд дайрамдах Солонгос улсын ерөнхийлөгчийн сонгуульд 6 удаа нэг нэр дэвшигч мэтгэлцээнд оролцсон байх юм. Энэ мэтгэлцээний үеэр эдийн засаг, нийгмийн бүхий л асуудалд хин нь ямар бодлого баримтлах, ямар шин оновчтой санал дэвшүүлж чадаж байгаа нь ялгарч харагддаг гэж хэлж болно. Яг ер нь улс төрчдийн халц мэтгэлцээн гэдэг бол өөрөө ерөнхийлөгч ерөнхийсэд гэдэг том албан тушаалын төлөө явж байгаа хүмүүс учраас тэр хүний үзэл бодол, байр суурь, үнд цэвэл ямар бодлого хэрэгжүүлэх юм тухайн улс орны хайшин чиглүүлж удирдах явах юм гэдгийг хүн сонгогч бол мэдэх ёстой. Зөвхөн ийм аль бизнесний энэ зүйлээс гадна тухайн хүний харагдах байдал, аливаа асуудалд яаж хандж чинь, сэтгэл хөдлөл нь ямар илэрхийлж чинь, сандарч чинь, мэгдэж байна уу, хувийн амьдралтай холбоотой янз бүрийн асуудал байж болно, шин татвараа төлөө үүсгэх юм уу, янз бүрийн янаг амаргийн асуудал холбогдож ирсэн юм. Ийм бүх зүйлийг сонгогчид яг тэр хүний амнаас сонсхийг хүлээж идэх учраас энэ сонгуулийн халц мэтгэлцээ бол үнэхээр тухайн ихе яг хэн болохыг мэдхэд бас их төхөнтэй гэдэг гэж хэлж байна. Мэтгэлцнэ гэдэг бол зөвхөн мэтгэлцэгч буюу нэр дэвшигчийн эрх ашиг хамгаалж байгаа юм ерөөсөө биш. Энэ бол сонсогчийн мэдих хэрэг, энэ мэдээлж хэрэгийг бас хангаж байгаа юм. Тэгээ манайх нэг хараад байхад бол ингээд дандаа л нэг энэ тэнд одоо гүтгэлгийн шинжтэй ч мэддэггүй, үнэн ч бас мэддэггүй, худлаанч мэддэггүй ингээд тийм янз бүрийн мэдээлэл урсгал явдаг. Тэгээ энэ хизээ хамгийн үнэн болж чадах вэ гэвэл яг зэрэгцээ зогсож байгаа. Яг та энэ асуудлаар ямар бодлого хэрэгжүүлэх вэ? Хэрвээ ерөнхийлөгч болох юм бол гэдэг асуултанд хариулснаар тэр илүү хэрэгжнэ гэж ингэж харж байгаа. Сая Францын ерөнхийлөгчийн сонгуул боллоо. Замун одоо юу Маркон одоо тэр сонгуулийн 2 дахь шатны дараа Францын юуны үндэсний нам гэдэг хөө Марин Липени нам. Тэр юу мэтгэлцээ хийсэн. За гэтэл хин Маркон юу ярьсан бэ гэхээр ажил дээрг одоо жоохон либералчлая. Ажиллах хүчний хамгаалалаа. Харин Марин Липен юу ярьсан гэхээр бас л одоо ерөөхдөө үнц хэрхийг юм ярьсан. Бусдыг шүүмжилсэн. Одоо дөрөв Хилар Клинтон одоо Орсыг бахаж шүүмжилсэн гэж ярилаа. Бүх л юм одоо Орсоос явчихсан. Одоо энэ Трамп бол одоо Орсын талыг баримтлаж одоо Орсууд бол одоо дэлхийд муу юм хийж байгаа гэдэг юм. А Марин Липен болохоор ч бас л одоо нөгөө нэг сөрөг юм яриад гэсэн. Одоо нэг албалчлаас болоод энэ Европын холбоонд ирснээс болоод Евро гэдэг мөнгөний хэмжээд хэрэглэснээс болоод одоо тэг мэтгэлцэн гэдэг бол одоо бол дэлхийн нийтийн чиг хадлага одоо ингэж өөрчлөгдөж байгаа нэхэр мэтгэлцэнэр хин юу ярих вэ? Тэр хин ямар бодлого ярих вэ? Илүү одоо хөгжлийн одоо тэр дээшээ чиглэсэн юм ярих нь гэдгийг харддаг болж байна. Ерөнхийлөгчийн сонгуульд орохоор нэр дэвшсэн улс төрчид бол өөрийгөө сайн таниулахын тулд янз бүрийн сурталчилгаанууд явж байгаагийн зэрэгцээгээр эцсийн одоо шатруу төхөөд ирэхээр халз мэтгэлцэн гэдэг хурц асуудлаар тэр өөрийн сорталчилгааны дэвшүүлсэн олон асуудлуудаа одоо өрсөлдөж байгаа учраас оюун ухаанаараа улс төрийн бодлогоороо улс төрийн хөтөлбөрөөр өрсөлдөж байгаа учраас бие биендээ одоо толгомдсон хурц асуудлуудыг тавьж сэтгүүлчиж түүнийг тавьж тэгээ одоо амийн одоо сайн лавд юм байна л да. Харин өнөөдөр бид ямархуу байдалтай байна вэ? Дээхэн үед дарга ялаа хоёрыг сонингоор цохиж алдаг юм гих явган шог яра байдаг байлаа. Энэ үг өнөөдөр ч хэрэгцсээр. Хэвлэл мэдээллийн хэрэгслүүд сошиал сүлжээнд дэх мэдээллүүдээс улс орны төрийн тэргүүн болох гэж байгаа эрхмүүдийн талаар сайн үг лав олж харахгүй. Хин илүү нэгнээ харлуулна тэр илүү оноо авч байх жишээтэй.
хулгайч, худалч, лувэрчингаас эхлээд гадаад дүр төрх хувийн амьдралд нь хүртэл хошууд урж ирээцэргүй аашилж байгаа нь үнэн. Гэтэл бид эцсийн бүлэгт яг хэнийг сонгох гээд байгаа юм бэ? Амтын хүртэл сүргээ аюулгүй аваад явчих чадвартай ухаалаг сэргэлэн хүчирхэг нэгнээ сүргийнхээ манлайлагчаар сонгодог. Атал бид аль муугаа сонгох гээд байгаа айтал байх юм. Уг нь бид ухаан бодлоо уралдуулсан боловсралтай мэдлэгтэй нэгнээл төрийн тэргүүнээрээ залах ёстойсэн. Манай буддийн уламжлалт философич гэсэн одоо тагсал хаях гэж мэтгэлцээний юм зарчим бас байна сургуульд. Тэг энэ бүхнээс үндслээд одоо энэ зөвлөлтөд зөвшөлдөх гэдэг хүчинч холбогдож гарч байна. Тэг ингээ харахаараа мэтгэлцээ юм бол одоо дэлхийн бүх улсуудын ерхийлэгчийн сонгуулийн хамгийн гол хэсэг нь байдаг. Америк нэгдсэн улсад одоо 2-3 чаттай мэтгэлцээнүүд болж ийж за тэрний одоо олон нийт харж судалж ийж хүмүүстэй дүнгээд тавьдаг. Манайд үүд энэ гажиг юм нь бол ингээл харт цагаан PR гин үнгээл бахам юм чолоодаад байдаг. Үнэн худлаа нь мэддэг. Харин мэтгэлцээд яг үнэн нэр нүүн дээр ярьдаг. Энэ бол одоо бас зөвшөлдөхийн чинь нэг суур. Тэгээд дэлхийн бүх улсад энэ мэтгэлцээнээр асуудал татдаг болж байна. Сонгуул энэ ч үзэл бодлоо харьцуулж байна. Үзэл бодол нь ил гарч байна. Хийсэн бүтээсэн үнэн бод баримттайгаар яг улаан нүрээр харж байгаа юм гэдэг нь Монгол хүний уламжлалч гэсэн тэр байж ирсэн зарчим. Одоо Чингис хааны үед бүр цэцтийн зөвлөл ийм мэтгэлцээний зохион байгуулжсэн. Монголын ясаа илүү чухлуу, ясаа илүү чухлуу гэсэн мэтгэлцээ 20,000 гадаа зохион байгуулжсэн түүхэд. Ясаа гэдэг нь бол одоо бичмэл хууль, ясаа гэдэг нь бол зан заншлын хууль, бичмэл биш хууль, ам хууль. Тэгээ ийм уламжлалт байна, дэлхийн нийтийн жишгч юм байна. Ийм учраас мэтгэлцээж л хүмүүс үннийг олж чадна. Тодорхой зорилгоо тавиад тэрнийхээ төлөө ингээд хоорондоо хилцээд мэтгэлцээнд дээр ард түмний төлөө юу хийх юм? Ямар сайн сайхан зүйл хийх юм, урд халдаа завхрыг яаж засах юм, тэр талаараа дэлгэрэнгүй ярих юм бол ард түмэн нийтээрээ сонгогчл байгаа юм чинь тэр хүнийгэл аль ард түмний олонх санал авсан хүн л ерөнхийлөгч болж одоо бидний 4 жил удирдах нь байна шүү дээ. Тэгэхээр энийг мэтгэлцээнийг бол маш олон удаа явуулахын зүйтэй гэж бодож байна. Америк нэгдсэн улсын сонгуулийн жишгийг харахад бол 3 удаа явсан шүү дээ мэтгэлцээ. Тэрэн дээр бол тухайн хүний ажлын туршлага, урд явж ирсэн замнал, тэгээд иргэний үүргээ хэр биелүүлж ийсэн. Тэгэл тэр ярилцлагууд дээр чинь хүмүүсийн бүх ингээд алдаатай урд нь бас буруу зүрх хийж ийсэн юм тэр хүн хэн бэ? Монголын ард түмнийг төлөөлөх хүн хэн бэ гэдэг нь тодорхой болж ирнэ. Манай улс 1993 онд болсон Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн үеэр анх удаа 2 нэр дэвшигчийн дунд мэтгэлцээ зохион байгуулж эхэлсэн түүхтэй. Монголын сонгуулийн мэтгэлцээний гол зарчим бол сонгуул болохын яг өмнөх үдэш 90 минутын турш мэтгэлцэх зарчимтай. Оролцогч тус бүр өгөгдсөн асуултанд 2 хүртэл минутанд ярих хүндхэн үүрэгтэй. Ийм богино хугацаанд бас тэгээд ганцхан удаагийн мэтгэлцээнээр бүхэл бүтэн мөрийн хөтөлбөр, улс орны хэмжээний бодлого, үйл ажиллагааны чиглэлийг мэдээж хинч ярьж амжихгүй. Тиймээс мэтгэлцээнийг олон үе шаттайгаар сэдвчлэн зохион байгуулах нь зөв сонголт юм а гэж өнөөгийн цаг үеийн залуус харж байна. Сонгогчд бол үнэн зөв мэдээлэл төр үнэлж хамгийн гол нь шийдвэрээ гаргах нь зүйтэй. Тэгэхээр нэг талаас одоо инженерлэх юм бол сайн PR, хар PR, цагаан PR гэдэг нь шүү дээ. Тэгээ бөмбөгдөөд байхаар нөгөө хүмүүс маань одоо хүссэн ч хүсээгүй банк сонсоод байхаар ч одоо нөгөө итгэж эхлэнэ л дээ. Тэгэхээр үүнтэй холбоотойгоор нөгөө нэг мэтгэлцээ гэдэг маань тодорхой хэмжээний ингээд шат дараатай одоо жишээлбэл 3 шаттай гарч байт юм уу те. Эхлээд сонгууль тий. Тий. Тэгээд ингээд үе шаттайгаар хэрэгжүүлээд байх юм бол нөгөө сонгогчт маань илүү үнэн зөв мэдээлэл үнэлж сонголт хийх боломж нь хайрцангуй их болох болов уу гэж бодож байна. А бусдаар бол тэр сонгогчдыг хэнийгээ сонгоно вэ? Тухайн хүний өөрийнх нь асуудал. А яах вэ гэхээр зөвхөн үнэн зөв мэдээллийг хүрэх үүднээс л мэтгэлцээнийг бол явуулах зүйтэй. Түүнээс аль нэгтлийг дүүлэх гэдэг үүднээсээ бас улс орны одоо ингээд байдал бол ерөнхийдөө ингээд маш том хэмжээний сэдв. Тэр энийг бол ганцхан удаа 90 минутын хилцүүлгээр мэтгэлцээнээр бол бүгний дуусчих зүйл биш. Тэгэхээр энийг хийвэл яг хуу олон шат дараатай сэдв сэдвэр за жишээлбэл боловсролын салбарт юу их юм? Өөр нийгэм хамгааллын салбарт юу их юм гэдэг ингээд тулгарч байгаа эсвэл тэр уулуурх ашигт малтмуулийн салбарт юу их тулгарч байгаа асуудлуудаар тодорхой хэмжээний арга гарц гаргах нь ямар байгаа гэдэг тэрийгэ тодорхой хугацаатаар 3 үе шаттай ч юм уу хэдэн үе шаттай гэдэг ингээд чи юу илүү үр дүнтэй мэдээлэл хүрэх бах
Тэгэхгүйгээр ерхэн минутанд энэ бүх асуудлыг бацна гэх юм бол зүгээр л ямарч нотлоо байхгүйгээр зөвхөн нэг амир мөрийн хөтөлбөр гээд нэг мөрөдлийн юм яриад хурсан дээр буухгүй юм яриад өнгөрчдөг ерхэн минутанд бол тэр энэ нөгөө нэг мөрөдлийн юмд нь ард түмэн бол итгэх хандлагатай болчдөг тийм учраас илүү үнэлгээтэй ярихын тулд илүү хугацаатай тийм шатаараатай л мэтгэлцээ зөвхөн илүү дээр байх гэж бодож байна. Өнгөрсөн 7 хоногт энэ удаагийн ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшигчд холбогдох баримт бичгээ сонгуулийн ерөнхий хороонд бүрдүүлж өгсөн. Энэ үеэр анх удаа нэр дэвшигчд хэвлэлийнхэнд хандан үг хэлсэн нь олонний анхаарлын төвд байсан. Хин юу хэлв, ямар зорилготой байгааг энэ удаа ард түмэн сонсхийг хүсэж байсан юм. Монгол ардын нам Ахмад Дунд залуу үеийн алтан эхлэхэн дээр догтож ирсэн олон 10 жилийн түүхэн уламжлалтай ийм улс төрийн хүчин энэ удаагийн төрийн тэргүүний сонгууль хуульд зүүн дагуу хуульд нийцсэн бодлого үйл ажиллагааны ийм шударга өрсөлдөөн байгаасай гэж би хүсэж байгаа. Ууган улс төрийн хүчнээс нэр дэвшигчийн хэлсэн шиг хуулийн дагуу бодлого үйл ажиллагааны шударга өрсөлдөөн болоход бидэнд бодлогын мэтгэлцээ заашгүй хэрэгтэй байна. Хин нь хин бэ? Хин нь юу бодож тунгааж энэ удаа төрүүлсэн тэргүүлэхээр сонгуульд нэр дэвшиж байгааг бодит байдал дээр ямарч эвлүүлэггүйгээр мэдих хэрэг ард түмэнд бий. Улс төр гэдэг чинь угаасаа ондоо аргумент, ондоо байр суурь тийм ээ илэрхийлэх ёстой хөөх. Ингээд чи тэрийг сонсож гард ирэх чаа бас имийг бас ингэж харж болох юм биш үү? Бас ийм хандлага байгаа юм байна гэж ард ирэх чинь шийдвэр гаргана шүү. Тэгэхээр ийм боломж гаргаж байгаа ийм марганыг бол нийгэм бол баяртайгаар хүлээж авах ёстой. А тэрнээс энэс төгшөөх юм бол та бидний ш унтуулах гэж байгаа нэг хэлбэр баг. Тийм учраас альва аргументийг хүмүүс тунгаан бодож буруу зүйг нь харж явах ёстой. Ингиж бас боддё юм. Энэ хүмүүс энэ дээр алдж байна. Энэ нь бол зөв юм шиг байна, тийм ээ. Энэ бол нэг нь байх ёстой зүйл. Ингиж ийм нэг юм шиг ирүүл байна. Бодлогын мэтгэлцээний нөр шийдлийг хайдаг. Тэр шийдлийг сонсож хүнд нь одоо ямар шийдэл байна? Хүнд нь одоо нэг шин тэр одоо технологи байна гэдгийг харж хүмүүс сонголтоо хийдэг. Тэгснэрээ бол дараа нь тэр шийдлийг тэр хүнээс нэгтэг. Тэрс төрийн дэргүн сонгоно гэдэг болол орон нутгийн төвшөнд магадгүй өөрийг нь одоо орон нутгийн төвшөнд нутгийн өөрөө удирдах байгууллага төлөөлж байгаа хүнийг сонгож байгаа хэлбэр биш. Төрийн тэргүүн гэдэг бол ив нэгдлийг илэрхийлэгч гэж Монгол Улсын үндсэн хуулинд тойлжилж өгсөн учраас энэ ив нэгдлийг илэрхийлэгч хүн бол тодорхой шийдэл ярьдаг, бодлого ярьдаг, Монгол Улсын ерөнхийлөгч сонгогдсон намаас татгалздаг. Энэ бол намын ерөнхийлөгч, Монгол Улсын ерөнхийлэгч учраас энэ бол Монгол төрийн тэргүүн гэдэг бол одоо бидний өвөө эмээгээс авахулаад төрийн мэн сүлд өршөө гэж одоо ингэж хүндэтгэж дээдлж ирсэн. Тэгэхээр энэ утгаараа бол парламентийн одоо мэтгэлцээний маш олон хэлбэрүүд байна шүү дээ. Тэгэхээр одоо барууны орнуудад ч бай, одоо Азийн өндөр хөгжилтэй орнууд ч бай дандаа одоо ийм шийдлийн мэтгэлцээнүүдийг зохион байгуулж үүнээс одоо дандаа нээлттэй санал асуулгуудыг ингэж хийдэг. Тэр хүн рүү чиглэлсэн, эсвэл гэр бүл рүү чиглэлсэн ч гэдэг юм уу. Ийм байдлаар одоо янз янзын одоо хар пиар хэрэглэх ийм зүйлийг бол ерөнхийлч сонгуулийн үед бид нар бол бас ухамсартайгаар хэрэглэмээргүй байгаамаа гэж ард иргэд уриалмаар байгаа. Тэрнээс үүш ерөнхийлч сонгуул болдгоро болоод үр сайдгаараа сайн. Дараа нь бол ард иргэд тайван амар амгалан байх ёстой. Тэгэхээр үнэхээр одоо энэ сонгуульд бол дандаа хариуцлага ёс зүй бодлого шийдэл ярьсан ив нэгдэлтэй бие үндэтгсэн сонгуулийг явуулж чадах юм бол дэлхийд дахинд бас Монголын ард түмэн ингээд сайхан сонгуулаа хийдэг ухамсартай хандлага нь бас өөрчлөгдсөн байна гэдгийг харуулах ёстой. Ер нь бол ерөнхийлөгчийн сонгуулаар өөрөө гадны орнууд чинь ер нь энэ ард түмэн сонгуулаа яаж явуулдаг юм бэ гэдгээр бас тодорхой үнэлэмжийг хийдэг учраас тэр ажиглагч нар чинь ажиллаж шít. Тэр ажиглагч нар чинь хурж зүг үзчихээ явж байгаа биш. Очоод тэндээ дүгнэлт гаргадаг тухайн улсыг үнэлэх бас нэг том үнэлэмж бол өөрөө энэ. Тийм учраас мэтгэлцээнүүдийг бол шат шатн төвшин төвшөнд нь салбар бүрээр ярих хэрэгтэй. Монгол улсын ерөнхийлөгч гэж хэн юм бэ гэж. Ер нь энэ ямар ирэх үүрэгтэй гэдэг асуудал хамгийн чухал байхгүй. Тэгэхээр үндсэн хуулиар бол Монгол улсын ерөнхийлөгч нэг том ирэх болгосон байдаг. Энэ нь ямар ирэх байдгийг хэр Монгол улсын ерөнхийлөгч бол гадаад улсад улсаа бүрэн төлөөлнө гэж байгаа байхгүй. Энэ бол амар том ирэх байхгүй. Тэгэхээр энэ том ирэхийг хэрэгжүүлж чадах хүн ерөнхийлөгч болох ёстой. А ерөнхийлөгч болж байгаа хүн Монгол орноо гадаад улсад бүрэн төлөөлөх энэ одоо эрхийг бүрэн дүрэн ашиглаж чадах тэр хөтөлбөр санал онлоол гарах ёстой. Итгэлцээ хийх юм зүгээр шүү дээ.
мэтгэлцээ хийж ажил аль нэг өөдөлтөл гарч ирж байна. Тэгээ 3 4 удаа орж ирдэн ч. Тэгээ ганцхан удаараа даа чи хүмүүс сонсохгүй ч мэдэхгүй ч. Тэгээ чи 3 4 удаа орж байж ард тэмнээ сонсох хурч байж чандрын тань чадаа тэр мэдлэгний танихаас үүдээ чи нэг удаагаар бол яах ч үзэж. Ядаж 2-оос 3 удаа мэтгэлцээ явуулах хэрэгтэй. Тэгжээж тэр ерөнхийлөгч нэр дэвсэж байгаа хүн чинь бодлого шийдвэрээ олон түмэнд таниулна. Өө мэтгэлцээ зүгээр шүү дээ. Мэтгэлцэн зөвөл гэж хэлж байна. Тэрнээс л бид юм олж байгаа. Тэгэхгүй л энэ минийга муулаад байгаа болохоор ерөөс учраа алахгүй юм шүү. Мэтгэлцүүл яг өөрснийх нь дуу хоолойноос сонсвол бас зөв мэдээлэл авах байх л гэж байна. Мэтгэлцэн гэдэг бол тухайн хүний те одоо хувь хүнийх нь одоо юу гэдэг оюун дүгнэлт ч гэх юм уу одоо мэдлийн ур чадварыг шаардах тухайн хүн юу бодож санаж байна гэдэг энэ илэрхийлэх бас нэгэн томоохон боломж юм болов гэж бодож байна. Тэгээд одоогийн залуучууд угаасаа айгүй маш их мэтгэлцдэг болсон шүү дээ. Тэгээд мэтгэлцэн юм гэдэг бол угаасаа одоо хүмүүс одоо бидэрт одоо ерөнхийлөгчийн сонгуульд сонгогдчихж байгаа одоо хүмүүс мэтгэлцэн гэдэг маань одоо залуучууд бидэнд бас арай дөхөн байж болох юм. Одоо улс төр ойлгохгүй бидэнд одоо тэр арай илүү дөхөн байж болно гэж бод. Яг барууны орчин ядаж нэг биш юм ядаж 3 удаа удаа биш юм аа гэж ядаж 2 удаа хийвэл илүүтэй тэ тухайн үнийг тэ хуугийн талаас нь ч юм уу бодлого талаас нь ч таньжээж илүүтэй сонголтоо зөв хийх юм болов гэж бодож байна. Мэтгэлцээнийг олон удаа явуулснаар энэ одоо ард түмний итгэх итгэлийг нэлээд сайн чанаржуулна гэсэн үг шүү дээ. Үй үйийн улсын хурлын сонгуулийг санцгая. Нэг нэр дэвшигч ойролцоогоор 200-аас 300 мянган хүн амтай тойрогт ажиллах үүрэг хүлээдэг. Сонгуулийн сурталчилгааны хугацаанд ганц хүн өдөр бүр уулзалт хийсэн ч энэ олон хүнд бодлого мөрийн хөтөлбөрөөр ярьж таниулж амжихгүй. Гэтэл Монгол Улсын Ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшигчд сурталчилгааны 20 хоногийн дотор Монголын бүх хэвлэлээр ярилцлага өгсөн ч мөрийн хөтөлбөрөө гүйцэд таниулж амжихгүй гэж мэрэгжилтнүүд дүгнэж байна. Нөгөөтэйгүр мэдээллийн 90 зуунд нэр дэвшигчдийг харьцуулна гэдэг тун бирх. Асуулт нь тодорхой. Тэгээд одоо нөгөө хариулт нь ерөөхдөө өмнө яриад ярилцчихсан тий. За надаас энэ төрлийн одоо хариултан дээр удахгүй шүү ч гэдэг юм. Одоо ингээд ерөөхдөө ярилцсан сэтгүүлчтэйгээ тохиролцсон тухайн телевизтэйгээ ингээд мөнгө өгөөд авалцаад ингээд тохиролцсон тиймхүү зүйлүүд бол маш их гадаа. Тэгээд бид нар тэрийг мэддэг шүү дээ. Одоо бол залуучуудыг хуурах хэцүү болсон шүү. Ер нь би бол тэгж боддог. Тэгээд бидний залуучууд бидний надаас дэшээ доошоо ер нь бол хүмүүс тэгж одоо та бүхний үгэнд те тэр болгон хууртаа дахааргүй бас боловсролтой мэдлэгтэй судалгаатай болцсон байгаа. Тийм учраас өөрийнхөө хийх гэж байгаа зүйл мөн ирээдүйд эх орныхон төлөв хийх гэж байгаа үг өгүүлбэр үйлдэлтэй их хянуур хандах нь та бүхний үүрэг юм байна. Ямар мөрийн хөтөлбөр дэвшүүлж байгааг ядаж иргэдэд ойлгуулах хэмжээний мэтгэлцэн байх шээ. Тэгэхгүйгээр одоо чишээ нь би одоо нэг намын гишүүн байлаа гэж бодоход нөгөө намын төвшүүлж байгаа бодлогыг яг үнэндээ уншдаг уу гэвэл энэ эргэлзээтэй асуудал шүү дээ. За нэн заавал намын гишүүн ч биш зүгээр нам бус гишүүдийн хувьд ч гэсэн энэ уншаа сууж байдаг уу гэвэл бодлогын харьцуулт хийдэг үү гэвэл энэ бас өрөөсгөл. Тэгэхээр энэ хэдийгээр ерөнхийлөгч нь нэр дэвшээд ялаад энэ намын гишүүнчлээсээ татгалздаг хэдий ч мөрийн хөтөлбөрийг нь бол тухайн нам боловсруулж. Тэгэхээр энэ үзэл баримтлал энэ зүүнийн энэ барууны үзэл баримтлал ерөнхийлөгчийн сонгуульд ямар одоо бодлыг барьж энэ улс орныг эх 4 жилийн ерөнхийлөгчийн үйл ажиллагаа харж байгаа вэ гэдг нь өөрө чухал учраас тэр би бол зөвхөн нэг юм уу хоёр асуудал бацах ёстой гэж юу бодохгүй байгаа. Бацах ёстой гэж юу бодохгүй байгаа. Магадгүй хэрвээ цаг нь байгаа боломж нь болдог бол 4 5 ч мэтгэлцэн ээж болно. Энэ болохгүй юм байхгүй. А зөвхөн хамгийн энгийн зарчимдаа бол багадаа нэг 2-3-аас дээш удаа бол мэтгэлцэх ёстой гэж үзэж байна. Тун удахгүй бид төрийн тэргүүнээ сонгох хариуцлагатай цаг мөчтөө тулах нэ. Хэрэгжих үндслэлтэй алсыг харсан, тодорхой бодлоготой мөрийн хөтөлбөр дэвшүүлж түүндээ хүрэх арга замыг олж харсан нэр дэвшигчиг бид өөр өөрийнхөөрөө дүгнэн сэгнэж сонгоно. Ийм сонголт хийхин тулд бидэнд бодит мэдээлэл шин орон зай гарцаагүй хэрэгтэй болно. Бодлогын мэтгэлцээнийг олон улсын зарчмаар шийдэе.